гадаад яам дотор энэ ишхавд илсүүд яасан бэ гэдэг яриа гаргасан. Яагаад ерөнхийлөгч амаралтай болчих вэ? Ерөнхийлөгч гадаад яамны бэлдэж өгсөн үгийг ишхавын төрийн тэргүүнүүдэд уулзсанд очихоор яриахаас өөр аргагүй шүү дээ. Тэгэхээр энэ нэг манай уртлын нөхдүүдийн хийсэн ажил байгаа юм. За. Ишхав чи энэ элбэгдэрж идэх үн чин ерөнхийлөгч байхдаа жил алгасахгүй оролцлоо шүү дээ. За. Ажиглагчийн статус. Эхлээл ажиглагч явсан. Оо, ингээд яваад исэн. Сүүлдээ гишүүн болохгүй мө гэсэн. Эндхийн багштай хоёрыг гишүүн болохоор гишүүн болно л гэсэн. Нөгөө хоёр нь гишүүн болчих 3 жил болж ин л да. Тэгэхээр манай ерөнхийлөгч очихоор асуудгийн баг үстэй та нар яах гэж байна? Танаа элбэг дөрж чин ишхавд орно гэж амлалч явцсан штеп. Тийм ээ, бид нар бас статусаа дээшлүүлнэ гэж хэлээд явж ин л да. Энэ бол одоо гадаад харилцааны мэрэгжлийн хүмүүсийн их ажил юм аа. За. Гэтэл ерөнхийлөгч өгсөн элбэг дөрж гадаад яамныхаа сайдын ажил өгсөн мөн хоёр нийлээд муулаад байгаа нь буруу байна. Хоёр хөршөө их муу улс гинэ. Бид чинь газраа аваад нүүж чадахгүй шүү дээ. Энэ хоёр хөрштэй чинь мөнхийн найз гэж хэлээд одоо баахан гэрээ байгуулсан шүү дээ. Нэгдүгээр чинь хоёр хөршөө муулж болохгүй. Бид нар дэлхийн бүх улстай тэгш харилцах хэрэгтэй. Хоёр хөрштэйгээ бүр илүү сайн харилцах. Тэр ишхаб гэдэг муу байгууллага Орос хятад хоёр байгаа учраас муу гэж ийм тоонор ерөөсөө ярьж болохгүй. Илсэн үү, илсэхгүй байх уу? Өнөөдрийн тулцсан ажил биш. За. Илсэх гээд улаарад байгаа хүн энэ Монголд нэг чалга. Аа, илсэхгүйгээ цахлаад байгаа хоёр хүн байна. Тэр нь хуучин ерөнхийлөгч, хуучин гадаад яам сайд. Гадаад харилцааг ингэж улс төржүүлж хоёр хөшөө муулж болохгүй ээ. Ерөнхийлөгчийн байр суурь маш тодорхой. Илсэн үү байх уу? Тэр бол парламентын шийдэх ажил аа. Хэрэгтэй бол хэлсэн үү, хэрэггүй бол болно үү. Аа, энэгээр дайламдуулж хоёр хөштөг харьцаагаа модж болохгүй. Гурав дахь хөштөг мөн адилхан харьцах хэрэгтэй. Гадаад бодлого бол их удаан хугацаа тогтвортой явах хэрэгтэй. Тэгэхээр гадаад туралцааг ингэж одоо попорч гэдэг юм уу, улс төржүүлж ингэж болохгүй.